За сайн байна уу? Та бүхэндээ өнөөдрийн мэнд хүргэе. За money mindset буюу мөнгөний сэтгэл хөдлөлийн танилцуулга та бүхэндээ хүргэж байна. За энэ хичээлэг бол энэ John Rees-ийн money mindset онлайн сургалтын авлага дээр үндэслэн бүтээсэн байна. За хичээл маань дотор дөрвөн хэсэгтэй: төвлөрөх, стратегтэйгээр бодох, за үйлдэх, за тэгээ үр дүн ба шагнал гэсэн ингээд 46 хичээлийг агуулсан тийм ээ, ийм хичээл байгаа. За хичээл маань ерөнхийдөө бол яг гэхээр тасгал дээр ингээд ажиллаад тийм ээ, өөрийнхөө сэтгэлгээнд өөрчлөлт хийгээд ингээд явчих юм боломжтой. Тэгэхээр энэхүү мөнгөний сэтгэлгээ гэсэн хичээлийг худалдан авч өөртөө болон бизнестээ оюуны хөрөнгө оруулалт хийгээрэй гэж танаас сүсгэнэ. Ингээд таны онлайн болон офлайн бизнест чинь амжилт хүсье. Баярлалаа, баяртай.